энэ арчлал цаашдаа арчлалд үйл итгэх байдал газар авах гэдэг байна. Ягаад ийм болсныг би товчхон хэлээ л дээ. Та бүхэн бид нар мэдж байгаа 90 онд бид нар арчлсан хувьсгал хийхдээ ямар зорилгоор хийсэн бэ? Дарга ямптны гэдэг анги бий болцоход төр нь иргэндээ биш дарга ямптанд үйлчлдэг болцоход тийм биз дээ. Иргэд нь хаягдж хоцрогдоод тэр үтэл эд хоолгүй одоо болохтой хүртэл хаягдж хоцорсон ийм байдал бий болол бид нар арга аврал тэмцэл дарга ямптны ангийг хална. Төрийг иргэндээ үйлчлдэг төр болгоно. Тэр ахмадуудтай үйлчлдэг төр болгоно гэж бид нар тэмцсэн шүү дээ. Тэнцээд 92 онд баталсан үндсэн хуулийн дээр төрийн үүрэг болвол үндсэн үүрэг болвол иргэндээ үйлчлэх явдлаа гэд хуульчлаад заасан бид нар. Одоо эргээд харсан чинь ингээ 25 жилийн дараа эргээд харахад юу болж байна вэ? Нөгөө дарга ямптанд үйлчлдэг болоод хуурчлаа эргээд. Одоо та нар хараарай. Намын да сугмаар одоо ажил хүсэж байгаа ч юм уу ирж байгаа залуучуудаас ямар ажилд орох вэ? Дарга болёо л. Ажил хийе гэж юусэн юм бэ? Тэнд бол зүгээр даргал болохгүй л үхэхэд үхэх гэж байгаа юм шиг л авирал. Одоо та нар тэр фракс маракс овг аймаг болчиход даргын төлөө яаж алалцж гинүү? Уу ажил хийе гэж алалцж байгаа юм ерөөсөө байх. Яагаад ингэсэн бэ гэвэл нөхө дарга төр маань эргээд дарга ямптны төр боллоо дарга ямптанд үйлчлдэг боллоо. Уу энэ нөгөө зарим нэг одоо энэ арчлсан хувьсгалыг хийж байхад оролцоог болсууд одоо бидний боёнаар одоо их хурлын гишүүн болцоход ер нь уу ер нь их дураараа авирлж байна. Бид юуны эсрэг тэмцсэнийг тэд мэддэггүй юм байна. Юутай тэмцэлцсэнийг мэддэггүй юм байна. Би одоо наа та нар тусгай хангамж дээр болиочтой одоо та нар социализм үеийнхнаас ч илүү тусгай хангамжтай болж шээ одоо болидоо гэдэг зэрэг юу сүртэй юм те гэдэг ингээд ах юм. Яаж байгаа юм тэр вэ чинь? Тийм учраас бол бид одоо энтэйгээ тэмцэхгүй болвол энэ эргэндээ үйлчлэхэ болоод дарга амтанд үйлчлдэг энэ одоо өнөөдрийн энэ байдлыг бол арчлын эсрэг хүчнүүд ашиглачна. Хүн төрлөختөнд ийм гонигтай түүхэлсник та нар сайн мэднэ шүү дээ. Яг үүндээ 20-р зууны ихээр Европын бүх орнууд арчлыг сонгож авсан. Яг манай энэ 90 он шиг 20-р зууны ихнэр 1900 оны үед. Тэгээ явж ясс нөгөө арчил нь утхгүй ирэмдэг зэрэмдэг болоод эдээ угааны хэрэгсэл болоод нөгөө дарга нарт үйлчлдэг болоод шин одоо дарга ямптны анги бий болоод ингээд арчлаас хүмүүсэнд бүр одоо сүулдэ сэтгэл нь алдарч уторч тэгэд бүр одоо яасан гэхээр зэрэг таа бүхэн мэдж байгаа шүү дээ. Италид Муссолини гаргаж ирээд арчлыг нам чагсан. Оросд Ленин гарч ирээд арчлыг бутаа болгосон. Гитлер гарч ирээд Герман арчлыг сүйтгэж оргисон. Гэхдээ ерөөсөө 20-р зууны 30 он гэхэд бол эрдөө л арчсан улс ор Европт байхгүй болсон шүү дээ. Одоо бид арчлынхаа төлөө хариуцлагатай дэмжихгүй бол та нар одоо цаан чи хар л да. Улаан зангиагаа зүтсэн юм шүү дээ. Нөгөө цусны улаан өнгө сэргэтсэн одоо ингээ ховсгал хийнэ гэдэг хүч юм шүү дээ. Гэхдээ бид нар тийм бидний одоо тэмцсэн энэ амжилтыг одоо ингэж эвдхийг бол зөвшөөрөхгүй. Тэгм учраас тэмцсэн. Ер нь бол би 2000 оноос та бүхэн санаж байгаа арчлалтаа учирч байгаа аюул гэд олон цоврол нийтл бичсэн. Одоо тэнд бичснээр л болж байна ерөөс. Яг л тэрүүгээр л болж байна. 2000 он бичсэн. Яг ийм дарга ямтны бүлэг үүсэж байгаа тухай. Одоо яг үүндээ нам ам яриад байгаа болохоос шүүд нам ам байхгүй болсон шүүд. Ер нь хамаа байхгүй болсон шүүд. Фракцууд гэдэг юм бий болсон. Ямар юмны фракц байх вэ? Одоо ашиг сонирхол нэгдсэн улсууд л байгаа. Бүлгэл дээрэмчтэй байж байгаа. Одоо тэрэн сүулт овгүй аймаг болж хуурч байна. Одоо утхгүй 13-р зуун шиг хэрэг мэрэгт татар гэдэг юм л болох гэж байгаа шүү. Яг тэгэлэр нөгөө төрийн эрх мэдэлч бизнес болчлоо шүүд. Тэр бизнес тэр одоо компаниг эзэлж авахын төлөө овг аймагуудын тултай эхэлж байна шүү дээ. Тэгээ хүн яг хөө арчилсан сонгуультай учраас яаж нүгээр хүн ардад очиж гоё юм ярьж иж одоо улс төрийн капитал олж авдаг л ийм л овг аймагуд болоо урчлаа шүү дээ. Энд чи арчлыг булшлах гэж байна. Бид нар Украины араас явах гэж байна. Үндэ Украин гэдэг чинь авилгалд идсэн төрийн л гай болсон байна. Тэрийг л ашиглацсан байхгүй хүмүүс. Би нэг бас 2 жилийн өмнө бас л хувьсгал хийх хэрэгтэй болчлаа гэдэр гэж хэлээд одоо жагсаал цуглаан зохион байгуулах гэсэн нэг 10 хүн л ирсэн. Тэгээд одоо ирж оролцож өгөхөө байсан байлээ. Тэгээд одоо амт туу намайг шаалаа төөрхий тэр Батүлийн хараа муу хувьсгалын удирдлагч болтоо гэдэг ингээд шаалаа. Одоо тэгээд яг аргаар бол одоо ганцаараа ч гэсэн талбай дээр очиж зогсгол хэрэг гарна да. Гэхдээ таа бүхдийнхээ дэмжлэгийг хүсэж байна. Бид нар дээрлэх үлмэргүй байна.
Тэгээд арчил маань явсаар байгаад нураад дарангууд тогтох юм бол бид нар тэртээ тэргүүл бүх юм алдсан шүү дээ. Тэгэж харсаар нүдэн дээр харсаар жалдчих хэрэг юу байгаа юм? Үзэд тараад алдсан нь илүү нэр төртөө байхгүй юу?